Тэгэхээр Монголын бас хөрөнгийн зах зээл дээр нэлээд бас том үйл ажиллагаанууд болж байгаа. За үүний нэгэн хэлбэр нь бол за яг одоо Английн Лондон хотод зохион байгуулагдж байгаа. За Mongolia Investment Forum болж байна. Тэгэхээр бид яг одоо Capital Markets Mongolia-гийн гүйцэтгэх захирал Золоо Эртэй бол энэхүү форумын талаарх мэдээллийг солилцохоор холбогдоод байна. Сайн байна уу Золоо? Сайн байна уу, өдрийн мэнд. За та бүхний явсан ажил хэрэг амжилттай явна гэдгээс яриагаа эхлэе. За яг энэхийн зөв өчтөрхөн Монголын хөрөнгө оруулалтын форум Лондон хотноо Лондонгийн хөрөнгөний биржээр зохион байгуулагдлаа. За тэгээ манай CMM Нью-Йорк, Сингапурд Монголын хөрөнгө оруулалтын форумыг зохион байгуулсан. Энэ удаа Лондон хотноо зохион байгуулж байна. Тэгээ Лондонд бол зохион байгуулсан шалтгаан нь бол Лондонгийн хөрөнгөний биржээр Монголын Investcorp энэ жил гарсан. Тэгээ Монголын бүртгэлтэй 2 дахь компани болж байгаа. За тэгээ мөн Голомт банк тэргүүтээ бас Монголын банкуд Лондонгийн хөрөнгөний биржээр бүртгүүлэхээ сонирхож байгаа. Тийм ч учраас бид нэр equity investors буюу хувьцааны одоо Монголын компанид хувьцааны хөрөнгө оруулалт сонирхолтой хөрөнгө оруулагч үүрээд энэхүү ивентийг Лондонгийн хөрөнгөний биржтэй хамтран зохион байгууллаа. За мөн одоо тэрнээс гадна эрчим хүчний шилжилт буюу сэргээлт эрчим хүчийг онцолж бас яриа хэлээ. Энэ дээр Монгол Улсын шалбар сайд Орчхонд ирж оролцсон. За мөн нөгөө талаас Англи элчин сайд Fiona Лондон дахь Монгол элчин сайд ингэсүүх гэх мэтлэн одоо үндэсний зочид мөн оролцсон. Тэгээ нийтдээ 130 орчим гадаад дотоодын зочид төлөөлөгчөөр цуглалаа. Тэгэхээр зочдтой болон хөрөнгө оруулагчдын талаас ер нь бол Монгол улсыг хэрэг сонирхож байгаа шүү байна. Манай компаниуд ер нь тэнцээ хэрэг мэдээлэлтэй байх шүү. За яг боддоор хариулбал яг сүмдээ сайн мэдэхгүй байгаа. Тийм ч учраас энэ ивентийг анх удаа Лондонд хийж байгаа. Тэгээ тань одоо хамгийн түрүүнд эхлээд бид нар чинь улсаа таниулах одоо яг хөрөнгө оруулагч нарт мэдэх хэрэгтэй те. Одоо нөгөө соёлын гэхээсээ Монгол улсын зах зээл ямар байдгийг, санхүүгийн орчин ямар байгаа юм, компаниуд чинь ямар хөө засаглалтай байгаа юм, санхүүгийн нөхцөл байдал хэр байгаа юм те. Тэрийг таниулах шаардлагатай. Тэгээ Монголд ямар боломжууд байгаа юм бэ гэдгийг хүртэл таниулах шаардлагатай. Тэгээ тийм ч учраас энэ ивент хийгдэж байгаа. Одоо жишээ нь Монголд одоо дэлхийд эрчим хүчний шийдэл яригдчих байна. Энэ үед Монголд томоохон зэсийн ордууд байна, Монгол уран байна, Монголд одоо нөгөө сэргээлт эрчим хүч маш их нөөц байна гэдгийг гадныхан бас сайн төдийлөн мэдэхгүй байгаа. Тэгэхээр энийг мэдүүлээд таниулаад ирэхээр гадныхан одоо ирж байгаа гадныхан одоо сонссон гадныхан бол маш их сонирхож байна. За тэгээ яг боддоор ямар боломж байна гэдгийг сонирхож байгаа. Тэгээд энэ дээр бол бид нөгөө гадныхад гаргалагыг гаргаж өгөх хэрэгтэй буюу яг ингээд за үе таалга нээж өгөх хэрэгтэй те. За энэгээр ороод ирээч гэдэг. Тэрнийх нь нэг одоо хамгийн гол боломжуудын нэг хөрөнгөний зах зээл өөрөө энэ боломжууд үүсэж байгаа буюу хувьцаагаа гадаад очиж Лондонд очиж гаргах ч юм уу те. Эсвэл Монголын одоо компаниуд засаг өөрөө бондо гадаад гаргахтай. Энэ замаар л бид нэр эхний ээлжинд бол гадны хөрөнгө оруулалтыг одоо хурцтай татаж чадхаар л байгаа л та. Тэгэхээр энэ боломжуудаа л ярьж авч байгаа. Тэгэхээр та бүхнийг яг энэ хүү ажлыг танилцуулаад явж хахад манай яг ямар салбарын одоо компаниудыг гэдэг юм уу те. Ер нь аль салбарыг илүү төлөхөө сонирхож байгаа шүү байна. За мэдээж банк санхүү бол маш сонирхолтой. Монголд бол банк санхүүгийн зах зээл маань сайн хөгжсөн учраас тэгээд дээрээс нь мэдээж гадны хөрөнгө оруулалтыг авахд хамгийн бэлэн салбар байдаг. Яагаад гэвэл бүх одоо санхүүгийн байдал аудит одоо юу гэдэг маш нэлээд цэвэр бизнесүүд те одоо ил тод гэх юм уу. Өөрт нь бол мэдээж саяны ярьж байгаа эрчим хүчний шилжилттэй холбоотойгоор Монголд ямар одоо нөгөө цэвэр эрчим хүч суурилсан бизнесүүд байна гэж те. За нэгт одоо зүгээр нар сарны цахилгаан станцууд байхаас ахгүй усан цахилгаан станц гэдэг юм. Тэн дээр тулгуурласан одоо жишээ дата центр ч гэдэг юм уу. Одоо нэг дэлхийд даяар тренд болоод байгаа сэдвүүд ч өөрөө одоо тэгтээ тэрийг хийх боломжтой нөөцтэй улс орнууд чинь дэлхийд дээр ховроо шүү дээ. Тэгэд боломжтой улсуудын зүүн хэдэн улсуудын нэг нь Монгол. За тэгээ Монгол яг мэдээж одоо Орчхон сайдын одоо хилж байгаа эрчим хүчний үндэсний ороо тий эрчим хүчний форум гэдэг. Тэгээ энэ бол гадныхан маш сонирхолтой санагдаж байгаа. Тэгээ энэ дээр бас бид бүхэн бас Нью-Йорк хотод энэ 4 сард Монголын хөрөнгө оруулалтын форум хийж байгаа ч гэсэн одоо яг ялангуяа барууны хөрөнгө оруулагч нар одоо Европ, Англи, Америкаас бол эрчим хүч талд бол маш их сонирхож байна. Аль хэдийн хөрөнгө оруулалт хийж байна. Гэхдээ нөгөө талаас бид нар өөрсдөө бэлэн байх хэрэгтэй л байна л да.
Тэгэхээр өнөөдөр одоо та бүхэн илүү одоо нөгөө хөрөнгө оруулагчид нартайгаа биечилж уулзах хэрэгтэй байгаа. Тэгэхээр энэхүү биечилж уулзсны үр дүнгээр бас биднэрт ер нь бол хөрөнгө оруулалт бол орж ирэх боломжууд бас их үүсэн шүү дээ. Тэгэхээр бид нар яг өнөөдөр энэхүү яг уулзалтан дээр ямар өөрсдийнхөө давуу талыг танилцуулахаар байна. Бидрийг ер нь ямар байвал одоо сонгохоор байх шиг байна. Тийм манайх нөгөө одоо яг хөрөнгө оруулалтын форум нь бол ингээл тал өдөр болдог. Гэхдээ бусад өдрүүдэд нь бол одоо тусдаа жижиг уулзалтууд, ивентүүд арга хэмжээнд болж байгаа. Тэгээд өнөөдөр бас манай Монголоос ирсэн компаниуд тусдаа одоо хөрөнгө оруулалтын уулзалтууд хийгээ явж байгаа. За тийм Монголын онцлог давуу тал гээд ярихаар одоо энэ удаад бол банкуд, санхүүгийн байгууллагууд эдгээр байгаа учраас манай санхүүгийн байгууллагууд бол маш их одоо санхүүгийн нөхцөл байдлыг одоо харуул одоо маш хүчтэй сайн үзүүлэлттэй байгаа тийм ашигт ажиллагаа одоо дээлийн чанар шатам. Тэгэхээр тэр бол маш харуулгатай. Дээрээс нь манай Монгол улс ч өөрөө нэлээд дижитал хэрэглэгчдэр нь өөрсдөө одоо цөөн хүмүүс амтайч гисэн одоо санхүүгийн үйлчлэгээ бол маш сайн хүртээмжтэй хүрч чадж байгаа нь өөрөө гадныханд их сонирхолтой байх шиг байна. За Invescore манай энэ удаагийн ивентийн бас гол онцлог компанид Invescore жишээ Төв Аз руу нэвтэрж байгаа учраас нэвтэрсэн тайлбар нь Кыргызстан салбар нэгцээ одоо Үзбекистанараас нэвтэрж байна. Тэгэхээр энэ нь хөрөнгө оруулагчид маш сонирхолтой байдлыг үүсгэж байна. Тэгэхээр яг хөрөнгө оруулагчийн зүгээс харахаар 3.5 саяхан хүн чинь гэдэг өөрөө маш том одоо хязгаар болдог Монголд. Одоо ийм жижигхэн зах зээл болохоор за мэдхгүй гэдэг те. За тэгэнгүүт за манай ихтэй компани Төв Аз руу Зүүн Аз руу ингээд одоо нэвтэрч байгаа. Бизнесээ өргөжүүлж байгаа гэхээр тийм сторитой байхаар гадны хөнгөш маш их сонирхдаг. Тэгэхээр бидний одоо гадшаага одоо нэг сэл хийнэ гэж ярьдэн шүү дээ. Өөртөө бол аваатлаа гарч ирэх юм бол одоо аль хэдийн нэлээд гайг өгсөн компаниуд маань гадшаага тэлж байгаа гэдэг нэг тал байна. За эсвэл одоо нөгөө гадны ус ихэнх ус байхгүй манай байгаа нөөц баялаг юу байгаа лээ те. Одоо инсрэгч юм уч байна. Газрын ховор элементүүд одоо өнөөдөр бас өчигдрийн формоор гадныхны бас өнөхчээсэн юм Монголд ямар газрын ховор элементүүд байна, ямар боломжууд байна. Энэ мэдж байгаанууд нь бол энийгээ таад ашиглаач, энийгээ ярьж аваач. Газрын ховор элементүүд гэх юм бол одоо эн чинь угаасаа л дэлхийн хамгийн том сэдэв болчиход байна шүү дээ. Хамгийн чухал нөөц болчиход байна. Та нар энийгээ хийх одоо яаж ашиглах юм бэ? Энэ дээрээ яаж ажиллах гэж байна гэдгийг бас их сонирхож байна. Тэгэхээр бид нарт нөгөө бусдад байхгүй ч гэдэг юм уу устдаас давуу талын юмудаа л ярьж авах хэрэгтэй болж байгаа тэгээд. Тэгэхээр бас Монголоо сурталчилж байгаа өөрсдийнхөө бас боломж олцоог олон улсад бас танилцуулж яваа та бүхний ажилд нь амжилт хүсье. Баярлалаа золоороо. За баярлалаа.